Ингээд та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Орой мэнд, орой мэнд, орой мэнд хамтдаа дарагчаад. За. За орой мэнд манайхан. За албан ёсоор сугалаа эхэлсэн биш шүү. Албан ёсоор сугалаа эхэлсэн байна. Нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг манайхаан. Ааруулын сугалаа эхэлсэн шүү. Ааруулын сугалаа орой мэнд ээ. Ааруулын сугалаа эхэлсэн байна. Ааруул өртсөн байгаа л манайхан. Цагаан сар болж штэ өнөөдөр цагаан сарын шинийн нэгний өглөө аягатай цайгаа амтлан уугаад үр өнгөнтэй үнэтэй малчаалын магнаас энэгрээ. За. За, нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг. 20 к шүү. За, гүйлгэний утасны дугаараа бичээ манайхаан. Албан ёсоор сугалаа эхэлсэн. Албан ёсоор сугалаа эхэлсэн. Ааруулын сугалаа. Явагдаж байна да. Ааруул харагдаж байгаа. Ааруулын сугалаа. Ааруулын сугалаа эхэлсэн. Нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг. Би наад чи завсраа авч өгсөн. Нүүнчүү. Би тантай жаахан харьцмаар. Надад хайртай хүн байгаа л даа. Гэхдээ харьцаж байл болно. Яг энийг тоглоорой. За, нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг гүйлгээний утасны дугаараа бичээд нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг. Гүйлгээний утасны дугаараа бичээд ороод ирнэ манайхаан. Би тантай танилцъя. Утасны дугаараа бичээд. Сайн уу? Аа, баа Яг манай Аа, баа мэ. Мэ. За, саяныхаа дээр бичээрэй заа. Наа, нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг гүйлгээний утасны дугаараа бичээд ороод сонсогдохгүй байна уу гинэ. Нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг гүйлгээний утасны дугаараа бичээд ороод ирнэ. Нэг сугалаа 20 мянга гүйлгээний утасны дугаараа бичээд ороод ирнэ. Нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг гүйлгээний утасны дугаараа бичээд ороод сонсогдохгүй байна уу гинэ. Нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг гүйлгээний утасны дугаараа бичээд ороод ирнэ. Нэг сугалаа 20 мянган гүйлгээний утасны дугаараа бичээд ороод ирнэ. Уучлаарай. Манай найзын хар тариа манай юм шиг гэж. Чамд Адриана таалагдаад биз дээ. Дэлгүүр нь өнгөрөхөө. Намайг тийм тавьчих. За, нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг. Найз чинь надад зүгээр ярих юм бол Гүйлгээний утасны дугаараа бичээ ороод ирнэ манайхаан. Сайхан цагаан сар болж энэ ааруулын сугалаа явагдаж байгаа. Наапа нэг сайхан дуулаач гинэ. За, ингээ 3 3-аар өндөр настай хүмүүс чинь 5 5 үеэр өрөөл, 50 настай хүн 5 үеэр өрнө, 30 настай хүн 3-аар өрнө. Би 3-аар өрсөн байгаад манайхаан. 3 үеэр өрсөн байгаа. За, нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг. Гүйлгээний утасны дугаараа бичээл ороод ирнэ дээ. Алдаж болохгүй алтан боломжийг түмэндээ өргөж байгаа учраас сугалаандаа сайхан идэвхтэй оролцоод шил тавлгаа хийгээд яваарай. Том царайтай болохоор гинэ. За, манайхан сайхан тавганы эдийн сугалаа явагдаж байгаа. Гүйлгээний утасны дугаараа бичээд ороод ирээрэй. Нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг. Нэг хүн хичнээн сугалаа жижиг царан дээр тав үрж болно гинэ. А тий, жижиг царан дээр тав үрж болно л даа. Би том. Миний энэ чинь нэлээн том шүү дээ манайхаараа. За тэр. Ааруулын сугалаа явагдаж байна да. Нэг, хоёр, гурав, дөрөв, тав, зургаа, долоо, найм, ёс, 10. Ай ай. За, гүйлгээний утасны. Утасны дугаараа бичээд ороод ирнэ манайхаа. Алдаж болохгүй алтан боломжийг хүргэж байгаа шүү. Нэлэх хятад гурилаар хийсэн ааруул байхаа гэнэ. За гурил мурилаар хийх ааруул биш байгаа шүү манайхаа. Өөрснөө амсаж үзчихэд олон долоон юм дараа нь ярьж байгаа ш. Хятад матад гурилаар мурилаар хийсэн ааруул маруул байхгүй юм чинь. Цагаан эдийгээр хийсэн ааруулгаас ааруул өрөө тэгэхээр цагаан сар болж байгаа шүү. Өнөөдөр шинийн нэгэн сайхан өдөр, бэлэг сайн өдөр морин жил гарч ийн нэмэ. Одоо долгоо сая долгууд ирж байгаа. Долгууд хийж байгаа ирлээ шүү дээ дөнгөж сая. Цагаан сарынхаа тавгийн элээгээ засцсан л байж шүү дээ би бол. Содод юу вэ манайхаа? Энэ жижиг ийм ингээд 40 ширхэг ааруул очиж шүү манайхаа. Энэ жижиг нь байна шүү дээ. 40 ширхэг ааруул очив. 40 ширхэг. Тэгээд оо. За 40 ширхэг ааруул очиж шүү манайхаа. 40 ширхэг ааруул очино. 40 ширхэг ааруул очино. 1 20 мянган төгрөг. Аль аав нь яагаад юм? 40 ширхэг ааруул очиж шүү. Нэг сугалаа 20 мянган төгрөг. За маань. Нэг сугалаа 20 мянган төгрөг гүйлгээний утга утасны дугаараа бичээд ороод ирээрэй. Түрүү А тэр чинь худлаа шүү дээ. Тэр одоо тийм юм ерөөсөө байгаагүй шүү. Хинээ Жаги ахын хөрхөндөө алдрайхан жаах ахын хөрхөндөө жоохон соёлтой ярина шүү ахын хөрхөндөө. Тэр бол тийм юм ерөөсөө байгаагүй, ерөөсөө байгаагүй, ерөөсөө байгаагүй, ерөөсөө байгаагүй. Зулгуутай хийцэн юм арай л урт алхаад байна надаа гэнэ. Тийм ээ, зулгуутай гэвэл өнөөдөр шинийн нэгний үед аягтай цагаан амтлан гоо дөрвөн гүрэнтэй малчин али манай тэнэгрээ гэж байгаа юм даа. Тэгээ. Ааруул яа 32 цагаан донхыг тоолъё гэнэ. За тэгье. Би нэгэн сайн эр болж 32 цагаан донхыг нэг амьсгаар тоолъё. Нэг цагаан донх, хоёр цагаан донх, гурван цагаан донх, дөрвөн цагаан донх, таван цагаан донх, зургаан цагаан донх, долоон цагаан донх, найман цагаан донх, есөн цагаан донх, 10 цагаан донх, 11 цагаан донх, 12 цагаан донх, 13 цагаан донх, 14 цагаан донх, 15 цагаан донх, 16 цагаан донх, 17 цагаан донх, 18 цагаан донх, 19 цагаан донх, 20 цагаан донх, 21 цагаан донх, 22 цагаан донх, 23 цагаан донх, 24 цагаан донх, 25 цагаан донх, 26 цагаан донх. Аа яа яа. Тэгээ миний охин юм бичээрэй. За тэгээ гүйлгээний утасны дугаараа бичээ. Нэг сугалаа 20 мянган төгрөг. Нэг хүн ичнэ сугалаа 24 боломжтой байгаа шүү манайхаа. Ааруулын сугалаа албан ёсоор эхэлсэн байна. 10 187 хүмүүс орой мэндийг хүргэе. Нэг сугалаа 20 мянган төгрөг. Түрүүн. За энэ сайхан тийм юм ерөөсөө байхгүй шүү. Ахын өрхөндөө буруу харсан байх. Чи ер нь нүд муутай мэлээ штэ. Чамайг нүдний эмч үзүүл гэж хэлээ штэ. Энэ. Их сайхан чамайг. Яагаад гэсэн чинь нүд муутай байлээ. Нүд нь жоохон юм харж өгөхгүй жоохон буруу зүрүү хараад идэх юм байлээ гэж тэгж ярьчулээ. Тэгэхээр ийм нүд муд муутай хүмүүсүүд жоохон эртхэн нөгөө нүдний эмч мэмчэд үзүүлчихвэл уулын зүгээр юм шиг байна лээ. Нүдний эмчүүд аяндаа хэлээд өгчин та нарыг. Асуудал юу ч биш шүү. Би таныг дэмждэг шүү ахаа гэнэ. Баярлалаа. Дэмждэг хүмүүстээ маш их баярлалаа. Яг болохгүй шүү миний охин. Болохгүй эндээс авч идээрэй заа юу. Эдэнээс авч идээрэй заа юу. За гүйлгээний утга утасны дугаар 200 хүмүүстээ орой мэндийг хүргэе. Албан ёсоор даав 6 7 8 гэж тоолж байгаа юм. За хэдэн амьсгаа аваад байгаа юм бэ гэнэ. Нэг л амьсгаа авсан шүү дээ. Юу хэдэн амьсгаа авдгийг. Би нэг цагаан лох, хоёр цагаан лох, гурван цагаан лох, дөрвөн цагаан лох. Йоо би тий залгаарай. Би тий залгаарай, би тий залгаарай. Сумья бадар лаа гэж байгаа шүү. 200 хүн үзэж байна. Яагаад залгаад байгаа юм те? Боль гэж юм. Би тий лайв хийж явах залгаадаа гэж юм. Тэ. За би 26 лонх наабагаар тоолуулсан шүү гэнэ. За наапа нэг шүлэг уншаач гэнэ. Халх голын өндрийн удаантаж явсан залуунаас хаан Чингис хэн баатар тэмэр зэрэгцэн дулалдаж явсан залуунаас. Аа за чихэр бол болно шүү. За яа миний аа. За ааха. За гүйлгээний удаг дээр утасныхаа дугаарыг хүн доромжилдог хэн бэ лалрав вэ гэнэ. Гүйлгээний утга утасны дугаараа чи Наапа ах миний сайхан сэтгэлтэй хүн шүү гэнэ. Эрдэнэ чулуун баярлалаа. Танд ч гэсэн аз жаргал эрен норовгийн хамгийн сайн цагаан бүхнийг хүсье. Хоол идэж байгаа лайв хийгээ гэнэ. Яах юм бэ? Одоо бусдаа хүндлэе дээ манайхаан хоол хийж лайв хийхгүй штэ манайхаан. Бусдаа бас хүндлэх нь чухал. За гүйлгээний утга дээр утасны дугаараа бичээ нэг сугалаа 20 мянган төгрөг байгаа шүү. 5 юм уу 3 болгоо наадах чинь зовлонгоор төгссөн байх шүү дээ гэнэ. 3 болгоцсон штэ 3 штэ манайхаа. 3 үеэр явсан штэ юу яриад байгаа. 3 үеэр явсан шүү. Хоёроор яваагүй шүү. Зүгээр юм яг. 3 үеэр явсан шүү. Манайхан тоо мэддэг юм бол 3 үеэр явсан шүү. Хоёроор яваагүй байгаа шүү. Дөрөв юу? Тэл 4 5. За гүйлгээний нууцуудаар утасны дугаараа бичээд ороод ирэх нь. Оройн хоолоо идсэн юм бас л халиар халиар халир жилэр гээд гоё идэн шүү дээ гэнэ. За гүйлгээний нууцуудаар утасны дугаараа бичээд ороод ирээрэй. Манайх нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг. Хоёр сугалаа.